За сайн байцгаана өргөн мөндөд үзэгчтэй. За та бүхэндээ Бүгд найрамдах Солонгос улсын Гванжу хотоос мэдчилж байна. Тэгэхээр өнөөдөр бид та бүхэндээ за өргүүдийн чиглэлээр үйл ажиллагаагаа 2010 оноос эхлэн тасралтгүйгээр явуулан за монголчуудын дунд одоо ялангуяа маш их нэр хүндтэй болсон доктор Чой болон за түүний бүтээн байгуулж анх үүсгэн санааж ялсан CLWH та бүхэндээ өнөөдрийн дугаараараа танилцуулах гэж байна. Бидний өсөж төрсөн Монгол нутаг минь өдөр ирэх тусам цэцэглэн хөгжиж дэвжин дээшилсээр байна. 1.5 сая км квадрат талбайд 3 сая хүрэхгүй хүн амьдардаг Монгол орны минь өмнө тулгамдаад байгаа олон асуудал байдгийн нэг нь өргүйдэл юм а. Одоогоор 10 гэр бүл тутмын 1-2 нь өргүйдэлтэй байна гэсэн албан ёсны бус судалгаа байдаг байна. Хүүхэд гэдэг айл гэрийн аз жаргал төдийгүй улс орны хөгжлийн суурь тулгуур багнан байдаг. Сүүлийн үед Монгол үр шилжүүлэн суулгах ажилбар хийгдэж эхэлсэн ч бүх нийтийг хангалттай хамарч чадахгүй байгаа нь нууц үшүүлээ. Олон хосууд мөнгө төгрөгөө зарцуулан далайн чандын Солонгосыг зорж үр хөвгтдээ болж байгаа олон жишээг бид мэднэ. Тэгвэл яг энэ чиглэлийг сонирхож байгаа судалж байгаа хүмүүсийн мэдлэгт багч болов тус хүргэх зорилгоор Бүгд найрамдах Солонгос улсын Гванжу хотноо байрлах олон улсын CL эмнэлгийг бид сонгон авч өнөөдрийн нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэндээ танилцуулах гэж байна. Хуруу шилний хүүхэд гэж яг юу хэлээд байна вэ? Хэрхэн яаж ямар орчин нөхцөлд хийдэг вэ? Ямар эмнэлэгт яаж хандах вэ гэх зэрэг олон асуултын хариултыг та эндээс олох болно. Бидний аялал эхэллээ. Та бүхэн таалан сойрхоно. CL эмнэлгийн тухайд гэх юм бол ялангуяа монголчууд их сайн мэддэг болсон. Тэгээд яг ийшээ яг энэ CL эмнэлгийг зорин ирж байгаа монголчуудын цоо бол тасардгүй. Магадгүй одоо тиймдээ чинь одоо олон улсын харилцааны төвийн маань тухайд гэх юм бол Монгол одоо мэрэгчлэлтэнгүүд Монгол координаторууд одоо ихээр бол ажиллаж байна л да. Яг бас л яг түрүүний хэлдэг адилаар монголчууд маань одоо юу гэдэг гадаадын улс оронд эмнэлэгт явхад хамгийн нэгдүгürt нь бол одоо ялангуяа орчуулагч авах хэрэг гардаг ч гэдэм юм тийм орчуулагчийн зардал ч гэдэм юм. За энэ болгон бас нэг хэмнэгдэх бас нэг сайхан таатай хэрэг. За түүнээс гадна өдөр шууд ингээд энэ эмнэлгийг зорин ирэхэд монголчууд маань угтаж аваад монгол хэлээр ингээд ярилцаад явна гэдэг бол бас бидний хувьд ч гэсэн бас их сайхан таатай байдаг л да. Мэдээж тийм саяны хэлсэнчлэн ингээд гадаадаас ирж байгаа хүмүүст орчуулган дээр ялангуяа эмнэлгийн орчуулга бол маш нарийн зүйлтэй тийм ээ. Зүгээр нэг ярианы орчуулга, эмчилгээний орчуулга, тийм ээ мэрэгжлийн орчуулга гэдэг бол маш одоо өөр тийм ээ хоорондоо маш том ялгаатай. Тийм учраас түүн дээр хамгийн гол нь мэдээж анхаарна. Эмчилгээний явцад өвчтөнд маань ямар нэг асуудал тулгарлаа гэхэд тийм ээ түүнийг яг эмчтэй ч гэсэн зөвөр ойлгуулад тодорхой яг зохих арга хэмжээ авах ч юм уу тэр тал дээр бас бид нэр шуурхай ажиллаж чаддсан болоо гэж бодож байна. 2015 он гарсаар яг CL эмнэлгийн хувьд гэх юм бол ялангуяа монголчуудын хувьд гэх юм бол бас залуу гэр бүлүүд маань тийм ээ ер нь залуу гэр бүл гэлтгүй энэ эмнэлгийг зорин ирсэн монголчуудын маань хувьд гэх юм бол бас хүүхдтэй болсон магадлалын хувьд гэх юм бол бас харьцангуй өндөр байсан гэж сонссон. Магадлал мэдээж яг одоогийн дэлхийд даяар үзүүлж байгаа магадлал ерөөсөө 40-50% гэж амлаж байгаа тийм ээ. Үүнийг яг Монгол үйлчлүүлэгчид мэдээж бид нэр тусдан судалгаа хийгээд явуулсан одоо судалгаа байгаа л да. Үүнийг бид одоо 2015 оны 6 сарын 6-ны өдөр ингээд одоо өргөдлийн талаарх нээлттэй чуулган хийн. Түүн дээрээ манай судлаач эмчнэр маань бас тайлангаа тавих юм аа ажлын тайлангаа. Мэдээж ингээд гаднаас ингээд 2010 онд бол мэдээж хард айгүй цөөхөн Монголоос ирдэг гэсэн л та үйлчлүүлэгч нар. Гэтэл энэ эмчилгээний маань бас аргачлал гэж байна тийм ээ. Одоо эмчийн маань бас одоо чадвар гэж байна тийм ээ. Тийм одоо
зүйлүүдийг харгалзахад мэдээж монголчууд тодорхой хэмжээгээр өөртөө судлаад мэднэ гэдэг ирж байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас нэлээд амжилттай ажилласан болоод олон монгол үйлчлүүлэгч маань ингээд биднийг зорж ирж байгаа юм болоо гэж боддог. Тэр одоо ярилцлагын амралтын өрөөнөөс бас өргөжлөлийг хүргэж юм л та. Тэгээд их гоё таатай юм. Энэ одоо жишээлбэл одоо ер нь ирсэн энд гадаад үйлчлүүлэгчдийн амралтын өрөө юу? Ер нь бол Монгол, Узбекистан, Хятад, Японоос л айгүйх удаан хугацаагаар зорж ирж ингээд байрладаг л та. Гэтэл энэ хүмүүс маань ингээд гадаа буудалд байгаад ч юм уу те одоо ингээд таньдаг нэгнийхээ гэрт нь очиод байх нэг өөр эсвэл яг өөрсдөнд нь ингээд тохиромжтой тав тухайг нь бүрдүүлж өгсөн орчинд байх бас нэг өөр байдаг л та. Өчөөхөн ч гэсэн одоо тав тухан дээр эмхтэн айгүйх ингэж тийм ээ айгүйх сэтгэл санаанд нөлөөлж идэг. Ялангуяа эмчилгээний явцад сэтгэл санааны хувьд маш тайван байх нь тухайн эмчилгээний одоо үзүүлэлтэнд амжилтын үзүүлэлтэнд баггүй нөлөөлдөг л доо. Тийм гэсэн үднэрээ бид нэр одоо Узбекистан хүмүүст нэг тусад нь орчин тийм ээ Монгол хүмүүст нэг тусад нь орчин Орос хүмүүст бас нэг тусад нь орчин гэсэн байдлаар ингэж тав тухайхыг алдагдуулахын тулд ингэж бүрэлдүүлж өгдөг. Тэр дундаа ялангуяа Монгол үйлчлүүлэгчд маань хамгийн хэрдэг учраас одоо Монголын одоо морин хурц ч юм уу те туг далбаа ч юм уу эсвэл Монгол одоо шагаа ч юм уу тийм ээ тиймэрхүү зүйлүүдийг ингэж өнцөг булан бүрт бараг тавигдсан байдаг. Тийм өчөөхөн зүйлүүд ч гэсэн бидний хүндэтгэлийн илэрхийлэл шүү дээ тийм ээ. Тиймэрхүү зүйлүүд ч гэсэндээ одоо үйлчлүүлэгчдийн маань сэтгэл санааны тав тухад нь багч болон нөлөөлөлсэй гэж бодсон үднээс ингэж бэлтгэгдсэн байгаа. Манай монголчуудад бүр зориулсан бүтэн нэг давхраа зориулан тогтчихсон байсан шүү. Тийм ер нь 3 давхарт манай эмнэлгийн 3 давхарт яг монголчуудад зориулагдсан палат гэж байна л да тий. Арай хэм дуунээр ингээд тав тухайн бүрэлдүүлсэн байгаа. Тийм. Түүнээс гадна одоо бас нэг хамгийн хэрэгцээтэй зүйл мэдээж хоол хүнс тийм ээ. Хоол ундаа ч гэсэндээ эндээ хийгээд идчихтэй гадуур хоолоод идэхэд ямар үн зарцуулах вэ? Өөрөөсөө материал аваад одоо энд эмнэлгийнхаа галтгоонд хийгээд идэхэд бас ямар байх вэ? Тэр болгон бас их сайхан таатай нөхцлөөс гадна эдийн засгийн хувьд ч гэсэн бас их юм сайхан хэмнэлтийг олгож байгаа юм болов уу гэсэн ийм зүйл бол харагдсан л та. Яг түрүүний хэлсэнчлэн сэтгэл санаа тийм ээ айгүйх чухал байдаг л та. Тэгээд гэрээсээ хоол ирсэн хүмүүст хамгийн түрүүнд юунаас олж бас ингээд одоо сүлдэж дороотох ч юм уу тий нервтэх ч юм уу зүйлүүд байдаг бай гэхлээр өөрсдийнхээ идэж ууж заншсан хоолноосоо холдох юм бол хүн бие организмаас эхлээд цаанаас эхлээд сүлдээд тий биеийн сүлдэж эхэлж гин гэх юм бол сэтгэл санаа ч гэсэн тавгүй болж эхэлж гин гэсэн үг тий. Тийм үднээсээ анх бол мэдээж тэрийг ойлгоход мэдээж хэсэг хугацаа шаардагдсан л та. Гэхдээ ингээд ажиглаад судалгаа хийгээд явж байгаа явцад тэр бол мэдээж тодорхой болсон. Яг хэрэгтэй гэсэн хоол ундаар нь хангаад тийм ээ тиймэрхүү зүйлүүд айгүй хэрэгтэй юм гэсэн үднээс яг бидний Монгол хүмүүст зориулагдсан одоо махын хоньны мах идмээр гэх юм бол хоньны махын захиалж өгöd тий хүрийн мах идмээр гэх юм бол хүрийн махын захиалж өгöd гих мэтчлэн одоо бүх одоо тав тухыг хангасан байгаа л да тийм. Яг одоо энэ CL эмнэлгийн одоо чой хэмжээ гардаж одоо ажилбар хийсэн Монгол гэр бүлээс хүүхдүүдээс нь хамгийн том нь одоо ууган хүүхэд маань тийм хэдэн нас хүрч байгаа хэдэн ойрч байгаа. Хамгийн анх 2010 онд Монголтой ингээд харилцсан ангийн холбоо тогтоосон тийм ээ. Түүнээс 2010 оны 11 сард хамгийн анхны эмэгтэй маань жирэмсэн болсон. Одоо 4 нас гарантай болсон бол саяхан бас 2 дахь хүүхдээ суулгаад жирэмсэн болсон гэсэн мэдээ бид нэр одоо дуулгасан л та. Одоо яг хамгийн бага нь гидсэн дотор байгаа л. Төрөөд удаагүй хүүхдүүд маш олон байгаа л та. Яг одоо бас яг энэ телевизийг үзээ сууж байгаа жирэмсэн ээжүүд маань ч гэсэн олон байгаа. Тийм л дээ. Тэгээд одоо 6 сарын 6-нд өргөдлийн нээлттэй чуулган дээр манайхаас өр хүүхдтэй болсон тийм ээ. Өдөө болтол бас хүүхдтэй болохгүй тэмцэж байгаа гэр бүлүүд ч гэсэн байгаа л да. Тэм гэр бүлүүдийг бүгдийг одоо дуудаад тийм ээ хамтдаа бас сайхан өдрийг өнгөрөөе гэсэн төлөвлөгөөтэй байгаа л да. Өргөдөл гэдэг бол яг монголчуудын одоо жинхэнэ тархины ч юм уу тийм ээ шүдний өвчин ч гэдэг юм яг тэр шиг одоо байнга сэтгэл зовоож байгаа зүйл. Тэгэхээр магадгүй одоо энэ одоо өргөдөлтэй байгаа хэрнээ тэрийг өөрсдөө мэдэхгүй байгаа ч юм уу тийм одоо залуучуудад хандаж ч юм тийм ээ монголчуудад хандаж бас хэлэх үг байгаа гэдэгт итгэлтэй. Мэдээж өргөдөл гэдэг бол ганцхан Монголд биш те бүх олон орнуудад ингээд үнэхээр том асуудал болж байгаа. Тэр дундаа яад монголчууд үнэхээр ингээд чой хэмжээний талаас маань тийм ээ Хятад, Орос, Узбекистан гэл орнууд дундаас хамгийн
өөрөө хамгийн их анхаарч тийм ээ үнэхээр ингээд өсөө ингээд нөгөө өөрийнхөө сэтгэлийг үзүүлдэг орн нь бол яг Монгол гэж хэлэхэд бол хэтрэхгүй л дээ. Яагаад гэдэм бэ гэхээр чой юм үргэлж тэгэж хэлдэг байхгүй. Үнэхээр том газар нутагтай тийм ээ. Үнэхээр ингээд мундаг орн шүү дээ. Нэг цагтаа бол дэлхийг эзэлж исэн мундаг хүмүүс тийм ээ. Гэтэл одоо 3 сая хүн амтай маш жижигхэн тийм ээ хүн амтай орн болсон. Тэгээд үүнд нь үргэлж ингээд сэтгэл нь өвддөг гэдэг л дээ. Тэр байтугай ингээд анх ингээд 10 оноос эхлээд ингээд өдөө хүртэл 5 жил одоо өргөдлийг эмчлэх гээд ингээд Монголын өргөдөлтэй тэмцэхийн төлөө өөрийн бие сэтгэл зүрхээ зориулж явах явцад маш олон сэтгэл өвтгсөн зүйлүүдтэй тулгарч байсан байх л та. Тэр дундаа одоо дүнгиж төрсэн нэрэ хүүхдүүдийг амьдруулж чадахгүй тийм ээ 26 нийтэлтэй хүүхдийг хүртэл ингээд алдсан тохиолдол байна л да. Тэр нь юунаас олж ийнэ гэхэлэр мэдээж мундаг мэрэгчлэтнүүд зөндөө байгаа л да. Гэхдээ ингээд хангамж тийм ээ тоног төхөөрөмжийн дутагдал, технологийн дутагдал гэдгээсээ болоод ингээд биднээс үнэхээр их баяр баясгалантай өөр хүүхдтэй болоод бутсан гэр бүлүүднээс мэн зарим нэг тохиолдолд хүүхдүүдийг алдсан тохиолдол байдаг л та. Тэгэхээр зэрэг мэдээж бидний сэтгэл зүрхийг маш их өвтгдөг, хамтдаа өвчнөө олон хугацаа өнгөрүүлээд тийм ээ арай хүүхдтэй болчоод тэрийг одоо гидсэндээ хөвлөөдөө 20 гаруй 7 хоног тийм ээ бараг ингээд өвчнөө олон сард хийчээд яг төрхөө төхөөлээд дутуу төрснөөс болоод хүүхдээ алдчихлаа гэдэг бол маш том асуудал та. Тэр бол Солонгост үнэхээр байж болшгүй тийм том асуудал гэж ярьдаг. Тиймээс тэр чоймчийн талаас маш их одоо өөрийнхөө хөрөнгөнөөс тийм ээ хөрөнгөний тал дээр ч гэсэндээ дэмжлэг үзүүлэх ч юм уу эсвэл өөрийнхөө мэрэгчлээс харамгүй хуваалцах ч юм уу тиймэрхүү үйл ажиллагааг агиух зохион байгуулдаг. Цаашдаа Монгол одоо гэр бүлүүдэд хэлмээр байгаа зүйл юу юм бэ гэхлээр зэрэг цаг алдах бол маш том алдаа л да. Үнэхээр оройд ч гэрлэж байгаа тохиолдолж байгаа түнчлэн одоо 2 дахь гэрлэлт ч гэж бас байдаг тийм ээ. Тэгэхээр мэдээж хүүхдтэй болъё л гэж бодсон үеэсээ ихсүүлээд маш сайн мэрэгчлэтнүүдийн одоо тусалцаа дэмжлэг ч юм уу тий өөрсдийнх нь үнэхээр хүүхдтэй болъё гэсэн сэтгэл байх юм бол одоо түүнийгээ сонсоод дагаад одоо өөрсдийнх нь талаас юу хийж болох боломжтой вэ тий одоо өөх ёстой шинжилгээнүүд байна өөрийнхөө одоо хэв заншлаасаа ч гэсэн анхаарах зүйлэн тийм ээ олон талууд дээр ингээд сэтгэл гаргаж иж бас даван туулах боломжтой болсон үе шүү дээ тийм ээ огт дээр одоо 78 оноос өмнө бол мэдээж хүүхдтэй болж чадахгүй бол тэр чигээрээ л ингээд хүүхд өргөж авахаас өөр барах боломж байдгүйсэн тий. Түүнээс хойш тийм маш их ингээд боломжууд нэгдэ. Хүүхдтэй одоо өргөдөл гэдэг үгийг бараг одоо хэрэглэхээ болцсон шүү дээ. Хүүхдтэй болоход хүндрэлтэй гэдэг үгээр солигдож байгаа л да. Тэгэхээр зэрэг одоо ангайхан маш олон амжилт твшилтүүд үүссний тусламжтайгаар маш олон гэр бүлүүд бас цаг алдалгүй хандах юм бол бүрч илүү хурдан хүүхдтэй болоход боломж чинь үнэхээр их нээлттэй байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За CLWH маань эмч чой эмчийн тухайд гэх юм бол бас яг энэ өргөдлийн чиглэлээр ч гэдэг юм уу ер нь анагаах ухаанд бас анагаах ухааны чиглэлээр амжилттай суралцж байгаа оюутнуудыг бас дэмжиж за жил болгон бас тэтгэлэг өгч одоо 100% одоо тэтгэлгээр Солонгос улсад Монгол оюутнууд маань суралцдаг гэж сонссон. Энэ бол бас эргүүлээд Монгол улсад хийгдэж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж бодож байна л да. Энэ тухай би бас сонирхох гэж байна. Саяны хэлсэнчлэн эмч чой эмчийн талаас бол Монгол эмч нарт тийм ээ өөрийнх нь дадлага туршлагаас харамгүй ингээд үзүүлдэгэ гэж хэлсэн тийм ээ. Тэр нь бол яг өдөө 5 жилийн хугацаанд 20 гаруй эмч нарыг тийм ээ өдөө болтол өөрийнхөө эмнэлэг дээр одоо уурж авчираад одоо тодорхой хэсэг хугацааны турш өөрийнх нь дадлагаасаа ингээд дамжуулан суралцуулах тийм ээ. Тиймэрхүү програмууд бол одоо болтол явагдаж байгаа. Түүнчлэн цаашдаа Монголын анагаах ухаан шинжлэх ухааны салбарт үнэхээр их манлайлагч тийм ээ тэргүүн эмчнэр үнэхээр их төрөөсөө гэсэн үднээсээ жил болгон 2 оюутныг анагаахын 2 оюутныг сургалтын тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдуулад түүнчлэн цаашлаад одоо Солонгос улсад дагуулж ирээд тийм ээ хэсэг хугацааны турш зөвхөн одоо CL өргөдлийн чиглэлээр ч биш тийм ээ өөр чиглэлийн эмчнэрч бас байж болно шүү дээ ялангуяа монголчууд чинь дотрийн өвчин айгүйх байдаг тийм ээ тэгэхээр зэрэг дотрийн эмчнэраас ч гэсэндээ тэтгэлэг олгоод ингээд том одоо их сургуулийн эмнэлгүүдэд ч юм уу тийм ээ дадлага солилцох тийм боломжуудыг бас нээж байгаа. Цаашдаа одоо нийтдээ 10 монгол оюутныг тэтгэлэг одоо сургалтын тэтгэлэгт хөтөлбөртөө хамруулах төлөвтэй байгаа.
За ингээд цаг зав гаргаж бас сонирхолтой ярилцлага өгсөн томоодоо баярлалаа. Тэгээ маш их ажилтай байдаг. За томоогийн манд тухайд гэх юм бол за өвчнөгөө хүлээж авч байдаг юм уу тийм ээ. За бусад одоо координаторуудаа бас давхар зөвлөгөө өгч байдаг юм уу тийм маш олон ажилтай байдаг. Тэгээд цаг зав гаргасанд баярлалаа. Тэгээ бас танд амжилт хүсье. За баярлалаа. Амжилт хүсье та бүхэнд ч гэсэн. За харин яг одоо би CLWH-ийн 3 дугаар давхарт нь бол гарч ирээд байна. Тэгэхээр энд маш гоё тийм анир чимээгүй орчин одоо бүрдүүлж өгсөн. За яг энэ давхрын маань тухайд гэх юм бол Монгол улсаас ирж эмчлүүлж байгаа өвчтнүүдэд маань зориулагдсан. За ийм тусгаарлах өрөө гэднийх маань бас гаргаж өгч бэлдсэн байгаа. Тэгэхээр миний хойдод талд бол Монгол улсын маань сүл хиймэр болсон Монгол улсын төрийн талбай. За мөн монголчуудын маань одоо өрх бүрийн бас хоймортой дахин шүтэж дээдэлдэг. За морин хуурыг маань бас энд байрлуулж өгсөн байна. За ингээл ер нь ороод ирэнгүүт энд Монгол гэсэн орчныг бол дээд зэрэг бүрдүүлж өгсөн. Тэгээ Монгол ирийн ханыг бас санагдуулмаар одоо ийм сайхан одоо хан болгоныг нь ингээд савхалж өгсөн байх жишээтэй. За ингээд ийшээ яваад ороход яг монголчуудад маа зориулагдсан 5 ийм 5 тухтай өрөөг бас энд гаргаж өгөн бэлдсэн байгаа. За энд бас түрүү хэлсэн тийм ээ хамгийн гоё ийм 5 тухтай байх орчныг бол бүрдүүлж өгсөн. Тэгээд энд байгаа хүмүүсийн манд тухайд гэх юм бол за өрөө болгоноо тустай 0-той. За түүнээс гадна тусгаарлах ийм усанд орох дүүш. За тэгээд усанд орох одоо хэрэгсэл юу гэдэг юм, савн, шампунь, оож гэдэг юм уу бүхэл зүйлийг маань бас энэ өрөөнүүдэд бол бэлтгэж өгсөн байгаа. За хамгийн чухал зайлшгүй хэрэгцээтэй өрөө бол яхаа аргагүй энэ галтгооны өрөө байгаа. Тэгэхээр галтгооны өрөөний тухайд гэх юм бол та бүхэн бас сая сонссон баг тийм ээ. Галтгоонд одоо та бүхэн хамгийн одоо тавтай тухтай байх одоо өөрийнхөө бас гэр орныг санагдуулмаар за ийм галтгоог энд бас бэлдэж өгсөн байгаа. Тэгээд монголчууд маань бол ялангуяа Солонгос улсыг зорин ирэхэд хамгийн одоо гол хэрэгцээтэй дутмаг зүйл бол мах байдаг. Бид нар одоо махсаг учраас одоо гэрээг сандаг хамгийн дөрөд одоо махаач гэдэг юм уу өгүүлдэг гэж бас ярьдаг. За тэгвэл эндээс та хоньны юм уу өхрийн махыг одоо хүссэн өөрөө ямар л одоо малын мах идмээр за түүнийг бол эндээс захиалаад авах боломжтой байдаг. Тухайлбал бол өхрийн мах захиалаад авъя гэхэд энд 1 кг-ыг 10,000 воноор та авах боломжтой байдаг. За ингээд плетэг байж за төрөл бүрийн тоогоо за мөн одоо галтгоонд хэрэгцээтэй одоо давс байд юм одоо тэгээ төрөл бүрийн амтлагчнууд одоо юу хэрэгцээтэй байна. Бүхий зүйлийг бол энд бэлтгэж өгсөн байгаа. За мөн одоо өөрийнхөө хэрэгцээний болон хэрэглээний зүйлүүдэд агуулах за энэ хөрөгчийг бас энд байршуулж өгсөн. За будаа агшаагч сав суулаа тоогоо аяг шандаг бүхий зүйлүүд бол энэ галтгоонд байдаг. Түүнээс гадна за хүн болгоны байнгын хэрэгцээ болсон за энэ зүйл бол яхаар угаалгын машин байдаг. Тэгэхээр энэ угаалгын бүрэн автомат машиныг энд мөн суйрлаж өгсөн. За мөн л одоо дагалдах хэрэгслүүд болон хувцас сайлагч болон вок гэдэг бүхий л зүйлүүдээр бас яг энэ өрөө монголчуудын маань давхар маань хангагдаж өгсөн байдаг. За бас нэг гоё сэтгэл татмар зүйл юу гэхээр энд монголчуудын маань амьдардаг давхарт за Монгол одоо энэ CL эмнэлгээр өөрчлүүлээд өөр хөвгтөд болсон гэр бүлүүдийн маань зүгээс одоо CL эмнэлэгт за ялангуяа одоо доктор Чой эмчид зориулагдсан за бэлгэлсэн төрөл бүрийн дурсгалын зүйлүүдийг бол энд бас өгсөн байдаг. За өөрөөр хэлэх юм бол бас энэ зүйлүүдийг харахад эмчлүүлж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн бас сэтгэл санааны хувьд бас их сайхан дэмжлэг авахд их сайхан тустай. За яг энэ монголчуудын маань амьдардаг өрөөний яг энэ бас тэргүүн игнээд Монгол улсын төрөөс үл за цоёмб за мөн одоо алтан гэргийг бас байршуулж гисэн. Тэгэхээр энэ гэрэг болоод энэ сүлдний маань тухайдаа гэх юм бол за мөн л одоо энэ CL эмнэлгээс өрөө хөвгтөд болсон гэр бүлийнхэн маань за яг энэ эмнэлэгтээ зориулан авч өгсөн. За ийм одоо энэ бэлгэд дурсгалын зүйлийг бас энэ хоймортой залсан байх чийтэй. За ингээд бас эцэст нь хэлэхэд CL эмнэлгийг зорин ирж байгаа монголчуудын маань тухайд гэх юм бол үнэхэрийн бас энэ эмнэлгийн зүгээс за монголчууд бас энэ эмнэлгийг ихээр зорж ирж байгаа юм шүү гэсэн үүднээсээ за биднэрт зориулаад ийм сайхан таатай орчныг одоо бүрдүүлж өгсөн байгаа нь бол үнэхээр их таатай санагдаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Гванжу хотноо байрлах CL эмнэлгээр үйлчлүүлж үр хөвгтөд болсон гэр бүлүүд энэхүү эмнэлэгт өөрсдийн зүгээс гарын бэлгээ дурсгал болгон өгдөг болохоор энэ эмнэлгийн өнцөг булан бүрт Монголын бэлэгдэл болсон олон сонирхолтой бэлгийн дээдсийг та бүхэн харах боломжтой болдгоо. Ингээд та бүхэндээ сонирхолтой байх болов гэсэн үднээс дараах сурвалжлагыг бэлтгэлээ.
За би яг одоо CL эмнэлгийнхаа 7 дугаар давхартанд гарч ирээд байна. Тэгэхээр ерөнхийдөө хүнээр ярих юм бол яг зүрхэн хэсэг нь бол энэ 7 дугаар давхартаа байрлал юм байна. Яг одоо миний энэ зогсож байгаа өрөө бол эмэгтэйчүүдийн маань эс гаргаж авахын өмнөх амралтын өрөө байж байгаа. Ерөн CL эмнэлгийн тухайд гэх юм бол хүний аятай тухтай тавтай байх орчныг хамгийн дээд зэрэгээр бүрдүүлж өгсөн гэж ер нь хэлж болно. Тэгээ та бүхэн бас энэ амралтын өрөөнд байж байгаа эдгээр олон сүвнэрүүдийг бол харж байгаа хаа. Ерөн CL эмнэлгийн тухайд гэх юм бол эмнэлгийн маань өнцөг болон бүрт маш олон төрлийн уран зураг болон төрөл бүрийн сүвнэрүүдийг та бүхэн харах болно. Тэгэхээр энэ зүйл болгон өртөө хүүхдтэй болсон гэр бүл болгоны чин сэтгэлийн илэрхийлэл байдгаа гэдгийг онцлон дуртахын зүйтэй болов гэж бодож байна. Сүүлийн үед CL эмнэлгийн зарим эрх монголчуудын маань цуваа үнэхээр тасралтгүй болсон. Монголын соёл урлагийн нэртэй оддууд болон нэртэй бизнесмэнүүд олон алдартай хүмүүс CL эмнэлгээр бол үйлчлэж байгаа. За эдгээрээс бол харахад жишээлх юм бол Монгол сүвнэрүүд дийлэнх байр суурийг эзлэж байгаа. Монголчуудын маань жинхэнэ брэнд болсон ноёд болон хадагтай сүвнэрүүдийг эндээс тавхан төрөл бүрээр нь харж болно. Зөвхөн одоо хос сүвнэрийг гэхээр нэг гэрүүл өгсөн гэхээр энд хичнээн монголчууд ирж үйлчлүүлсэн байгаа вэ гэдг нь бол эндээс бэлхнээ харагдах. За түүнээс гадна одоо хендмейд буюу гар урлалын буюу өөрсдөө чин сэтгэл зүрхээр шингээж хийсэн олон төрлийн сүвнэртэй та бүхэн маань таарах болно. За энд CL эмнэлгийн тухайд гэх юм бол зөвхөн Монгол улс төдийгүй Япон, Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улсад өөрийн гэсэн өвчтнүүдээ хүлээн авах салбаруудыг бол нээн ажиллаулаад байгаа. За жишээлх юм бол Япон улсаас ирж мөн одоо Аз жаргалтайгаа учирсан гэр бүлээс өөрсдийн гараараа хийж уралсан энэ Япон хүүхдийг бэлгэлсэн баг жишээтэй. За энэ Узбекистануудын тухайд гэх юм бол мөн л одоо өөрсдийн гар урлалын бүтээлүүдэд бэлгэлсэн байна. За энд жишээлх юм бол хоёр гэр бүлээс монголчуудаас маань таньда хязгааргүй хайртай шүү. Та бүхэндээ Аз жаргал сайн сайхныг хүсье. 2013 оны 1-р сарын 20 гэсэн за монголчуудын маань чин сэтгэлийн хөвгтэй энэ морин уурын сүвнэр байх жишээтэй. За ялангуяа одоо хүүхдүүдийн хөөрхөн дүрстэй сүвнэрүүдийг та бүхэн эндээс маш ихээр харах болно. Жишээлх юм бол энд нэг монгол эмэгтэйн чин сэтгэлийн бэлэг байна. Тэгэхээр энэ бэлгийн тухайд гэх юм бол цэцэрлэгийн багш эмэгтэй өөрийнхөө гараар зурж одоо энэ чой эмчэд бэлгэлсэн бэлэг баг жишээтэй. Энэ зургийн тухайд гэх юм бол Монголын бас нэртэй сайн зураачийн бүтээлийг за энэ чой эмчэд болон CL эмнэлгийн хамт олонд монгол гэр бүлээс дурсал олгож өгсөн байт юм байна. За ингээд би та бүхэндээ өнөөдөр CL эмнэлгийн 7 дугаар давхраас буюу хамгийн нандин өрөө болох за эмэгтэйчүүдийн маань эс гаргаж авахын өмнөх амралтын өрөө би бас та бүхэндээ танилцууллаа. За энэ цэцгийг би бас та бүхэндээ онцгойж танилцуулъя гэж бодож байна. Энэ цэцгийн тухайд гэх юм бол ингээ өөрөөсөө гоёмсог гэрэл асдаг. Энэ цэцгийг мөн л одоо энэ эмнэлэгт баярлаж талархсан чин сэтгэлийн илэрхийлэл болгож өөрсдийн гараараа уралсан за ийм сайхан оюуны бүтээлийг энэ CL эмнэлгийнхэнд маань бэлгэлсэн байх жишээтэй. За ийшээ би бас та бүхэндээ дараагийн лабораториудыг танилцуулъя гэж бодож байна. За CL эмнэлгийн тухайд гэх юм бол хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологиор хийгдсэн аппарат техник хэрэгслүүдийг суйрлуулан за эмчилгээ сувилгаанд ашигладаг гэдгийг донсон дурдаараа гэсэн байгаа. Тэгэхээр энэ давхрын тухайд гэх юм бол гэр бүлийн эс хадгалах за мөн эм эсийг хадгалах эм эсээс бас чадвартай эсүүдийг ялган авах ч гэдэм үү. За мөн үрийн инкубатор болон үрийн банк гэх зэрэг маш олон төрлийн зүйлүүд яг энэ 7 дугаар давхартаа болоод хадгалагдаж байт юм байна. За харин би яг одоо за CL эмнэлгийнхаа за гадаадаас хүрэлцэн ирсэн за эхчүүд ээжүүдийнхээ за амралтын өрөөнөөс та бүхэндээ мэдчилж байна. Тэгэхээр энэхүү амралтын өрөөний тухайд гэх юм бол за тухайн хүрэлцэн ирсэн улс орнуудын за бэлэгдэл болсон тугнуудыг бол энд хамгийн нэгдүгüрт нь бол байрлуулж өгсөн байдаг. Тэгэхээр ямар орноос ээжүүд маань бас энэхүү CL эмнэлгийг маань зорин ирэн за тэр орны туг одоо бас энд бэлэгдэл болгон хадгалагддаг байгаа. За тухайлх юм бол за Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, за Бүдэн аймагт ард улс, за Монгол улс гэдэг юм уу тийм ээ. За мөн Солонгос улсаас мөн дарлын Япон орноос хүртэл одоо энэ Солонгос улсыг за ялангуяа одоо энэ CL эмнэлгийг зорин ирэх үйлчлүүлэгчдийн цуваа тасардаггүй. За ялангуяа сүүлийн үед Бүдэн аймагт хятад ард улсаас бас энэхүү CL эмнэлгийг зорин ирэх үйлчлүүлэгчид бол бас ихээр нэмэгдсэн. За Оросын холбооны улс за мөн түүн дотроо за Узбекистаны үйлчлүүлэгчид маань бас CL эмнэлгээр бол маш их үйлчлүүлдэг. За өнгөрсөн жил та бүхэнд хүргэж ирсэн нэвтрүүлгээрээ за мөн л одоо энэхүү CL эмнэлэгт за бэртэйгээ хамт үйлчлүүлж байгаа. За Узбекистан улсын иргэний ярилцлагыг хүргэж байсан. За тэгвэл энэ удаад ч гэсэн бид та бүхэндээ за Узбекистан улсаас энэхүү CL эмнэлгийг зорин ирсэн за нэгэн залуу хосын ярилцлагыг та бүхэндээ яг одоо хүргэе. Обращались клиника Шахнозуфайс, там сказали нам бид хоёр эхлээд улсынхаа төв эмнэлэгт хандсан л да. Бидэнд үр шилжүүлэн суулгах эмчилгээг улсын эмнэлэг маань санал болгосон. Тэгээд бид хоёр бодож үзээд сарын дараа шийдвэрээ гаргасан.
Бид нарт энэ эмчилгээг Оросд, Туркид, Заваас Солонгост хийх боломжтой юм байна шүү гэсэн олон хувилбаруудыг бол гаргаж өгсөн. За бид нар интернетээр энэхүү эмнэлгийн тухай маш их судалсан. Тухайлбал чой эмчийн талаар, үр шилжүүлэн суулгах эмчилгээний үр дүнгийн тухай гээд маш олон зүйлийг судалж, эцэг их болон нөхөртөөгөө зөвлөлдөж байгаад за Солонгос улсыг сонгосон юм аа. Тэгээд тэндээ хэсэг хугацаанд эмчилгээ хийлгэж байгаад Солонгост ирсэн. Ер нь эмч совилогч нар нь биднэрт маш их сайхан ханддаг. Энд ирсэндээ бид хоёр үнэхээр их баяртай байгаа. CL эмнэлгийнхэн болон нийт эмч ажилтнуудад талархлаа илэрхийлье гэж бодож байна. CL эмнэлгийг альж улс орноос зорин ирэхэд хэлний бэрхшээлээс айх зүйлгүй. Яг л гэртээ байгаа юм шиг тав тухтай, үнэхээр сайхан харилцаатай хамт олон та бүхнийг угтуулно. Орос хэлтэй үйлчлүүлэгчдийг хариуцдаг координатор Еленада бас маш их баярлалаа гэдгээ танай телевизээр дамжуулан илэрхийлье. Меня зовут Джамол. Я приехал из Узбекистана. Намайг Жамол гэдэг. Би эхнэрийнхээ хамт Узбекистанаас ирсэн. Солонгос улс бидэнд үнэхээр таалагдсан. Солонгосчууд их нийтж, сайхан харилцаатай, өгөөмөр хүмүүс юм аа. Бид энэ эмнэлэгт ирэхдээ харилцаан дээр хэлний бэрхшээл гарах байхаа гэж бодож байсан. Гэтэл тийм асуудал огт гараагүй. Эмнэлэгт Орос, Хятад, Монгол хэлтэй орчуулагч, координаторууд ажиллаж байгаа нэг таалагдсан. CL эмнэлэгтээ цаашид улам их хөгжин цэцгэлхийг хүсье. Бас бидэн шиг Узбекистанаас ирж байгаа үйлчлүүлэгчид мөн цаана Орос, Турк, наашаа зорж ирж байгаа бүх үйлчлүүлэгчдийн эмчилгээний үр дүн нь өндөр, өөрөөр хэлбэл үйлчилгээний чанартай төгс байж зорж ирсэн хосууд бүхэн хүүхдтэй болоод буцаацаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Баярлалаа. Там есть Турция, Россия, вот тоже есть. Корея качественно делает. Монголын эрүүл мэндийн салбарт тулгамдаад байгаа чухал асуудлын нэг нь яахын аргагүй үргүйдэл. Энэ нь 2 дахь жирэмслэлтийн үед ихээхэн илэрдэг боловч сүүлийн үед улам залуужиж өсвөр насны охид бүсгүйчүүд, залуу гэр бүлүүд үргүйдэлтэй болох нь элбэг болоод байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар үргүйдэл нь гэр бүл болгостын 10-аас 15% нь тохиолддог бөгөөд улс орны хөгжлийн түвшин, хүн ардын эрүүл мэнд, газар нутгийн байршил, нийгэм эдийн засгийн байдал зэргээс шалтгаалan үргүйдлийн тархаз харилцсан адилгүй байдаг байна. Эрдэмтдийн судалгаагаар гэр бүлийн хосууд жирэмслэхээс сэргийлэх ямар нэгэн арга хэрэглээгүй тохиолдолд хамтын амьдралын эхний 12 сард эмэгтэйчүүдийн 85% нь жирэмсэлдэг гэсэн тооцоо байдаг байна. Тиймээс гэр бүлийн хамтын амьдралын эхний жилд жирэмслээгүй тохиолдолд өргүйдэлтэд тооцогдож үүнийг эрт оншилж эмчлэх шаардлагатай хэмээн үздэг байна. CL эмнэлгийн хувьд 2000 оноос хойш 15 жилийн туршид энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Энэ хугацаанд 20,000 гаруй IVF-AT буюу хуруугшилний хүүхэд ажилбарыг хийсэн бөгөөд ялангуяа өргүйдлийн салбарт олон улсад танигдан хүлээн зөвшөөрөгдсөн эмнэлэгтүүдийг 100-аад эрдэм шинжилгээний ажлыг бичиж, өргүйдэл эмэгтэйчүүдийн чиглэлээр мэргэжсэн 8 эмч 60 гаруй ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулдаг байна. Өнгөрсөн жилээс энэхүү эмнэлэг дэрэгдээ олон улсын эмчилгээний төвийг нээн ажилуулж, Европын холбооны улс, Оросын холбооны улс, Хятад, Солонгос, Монгол орнуудаас хосуудыг хүлээн авч эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг болсон байна. Ингээд тэдний төлөөллийн ярилцлагыг та бүхэндээ хүргье. Здравствуйте, меня зовут Ким Елена, я являюсь русскоязычным координатором в клинике CL. Намайг Елена Ким гэдэг CL эмнэлгийн гадаад харилцааны хэлтэст Орос хэлний орчуулагч координатораар ажилладаг. Манай эмнэлгийн гадаад харилцааны хэлтэс байгуулагдаад жил гаруй болж байгаа. Учир нь манай эмнэлгээр үйлчлүүлэгчдийн нэлээдгүй хувийг гадаадын улс орнуудаас ирсэн үйлчлүүлэгчид маань эзэлдэг. Статистикийн судалгаагаар сүүлийн үед өргүйдэл өсөх хандлагатай байгаа нь тогтоогдсон байдаг. Ер нь энэ сэдэв залуу гэр бүлүүдийг маш их хамарч байна. Залуу хосууд өргүйдэлд нэрвдэж байгаа нь үнэхээр сэтгэл эмзэглэвчтэй. Сүүлийн үед манай эмнэлэгт залуу гэр бүлүүд их ирж байна. Хэдэн жилийн өмнө энэ асуудлыг шийдвэрлэхэд өөрөөр хэлбэл өргүйдлийн эсрэг эмчилгээ нь жил гаруй хугацаанд үргэлжилж ер нь үр дүн нь тиймч өндөр хувьтай байдаггүй байсан бол өнөөдөр анагаахын шинжлэх ухаан тэр дундаа нөхөн үржихүйн талын эмчилгээ үйлчилгээ улам хөгжиж өргүйдлийн эсрэг эмчилгээ үр дүн нь нүдэн дээр л эерэг нааштай шийдэгдэж байгаа нь хамгийн нааштай, хамгийн таатай ололт болж байгаамаа. Өнөөдөр 1-2 сарын дотор л энэ асуудлыг шийдвэрлэж хосууд үр хөвгттэй болж байгаа нь туйлын их таатай явдал юм аа. Манай эмнэлэгт Оросоос, Узбекистанаас, Монголоос, Хятадаас хосууд зорин ирж байна. Манай чой эмч болон бусад эмч мэргэжилтнүүдийн тусламжтайгаар өргүйдлийн асуудлаа шийдвэрлэж үр хөвгттэй болж байна.
Координатор бидний үүрэг бол манай эмнэлэгт үйлчлүүлэхээр зорин ирж байгаа гадаадын үйлчлүүлэгчдийг яг л энд гэртээ байгаа юм шиг тав тухтай байлгах, үйлчилгээ болон харилцааны тал дээр ямар нэгэн бэрхшээл асуудал гаргахгүй, санаа зовоохгүйгээр байлгах, эмчилгээний явцад сэтгэл санааг нь тайван амгалан байлгахад тусалж тэднийг дэмжих үүрэгтэй байдаг. Манай эмнэлгийг зорин ирж байгаа хосууд болгоны хүсэл нь биелж, өргөдлөө эмчлүүлж, үр хөвгттэй болж, аз жаргалтай байх болтугай гэсэн ерөөлийг өргөж байна. Үйлчлүүлэгчдийн маань эмчилгээ бүхэн нь өндөр үр дүнтэй байгаасаа гэж өдөр болгон хүсэж залбирч байдаг да. Были положительные результаты. Каждый чувствовал себя счастливыми родителями. 大家好，我是来自中国的吴静。 Намайг Вүүжин гэдэг манай байгууллага буюу CL эмнэлэг дээр маань өнгөрсөн оны 4-р сард олон улсын эмчилгээний тусгай төв нэгдсэн юм. Би бүгд найрамдах хятад ард улсаас энэхүү Солонгос улсад ирээд жил гаруй болж байна. Энд Орос, Монгол, хятад орны төлөөлөл болсон совилогчид гэр бүлүүдийг тосон авч үйлчилдэг юм аа. Манай төв дээр Европын холбооны улс болон Зүүн Өмнөд Аз, Вьетнамаас гэр бүлүүд хүүхдтэй болохын тулд зорин ирдэг. Сүүлийн үед манай бүгд найрамдах хятад ард улсаас хосууд их ирэх болсон. Эмчилгээний үр дүн нь сайн байгаа болохоор хүмүүс бие биенээсээ сонсоод манай эмнэлгийг зорин ирж байгаа нь их байд юм аа. Эмнэлгийн маань зорин ирсэн хүмүүсийг бид элен далангүй байж эмч нартайгаа сайн ойлголцоорой гэж зөвлөдөг. Энэ оны 2 сард манай улсаас ирсэн 52 настай эмэгтэй ирээд хүүхэдтэй болоод явсан. Эхлээд эмчилж байгаа айл талууд маань жирэмсэлж чадах уу гэж их эргэлзэж байсан. Гэхдээ тэр эмэгтэй үнэхээр зоригтой, дайчин, бас сэтгэл зүйн хувьд хүүхдтэй болно гэсэн үнэнхүү итгэлтэй байсан. Гэсэн ч бүх зүйлийн ард гарч 52-тай эмэгтэй маань жирэмсэлсэн юм. Энэ завшааныг ашиглан эрхэм хадагтай танд бас баяр хүргэе. Итгэл гэдэг бүгдийг алдаг шүү дээ. Манай эмнэлэг үр хүүхдтэй болох юмсан гэсэн чин эрмэлзэлтэй хүн бүхэнд нээлттэй байгууллага. Та хүүхдтэй болохгүй байна гэж сэтгэлээр битгий унаарай. Зоригтой байж өмнө тулгамдаад байгаа бүхий л зүйлээ биднээс суугаарай. Монгол, Хятад, Орос, Солонгос, Англи гэд бүхий л хэл дээр мэдгүй байгаа бүхнээ биднээс асуугаарай. Бид танд чин сэтгэлээсээ туслах болно. Таныг бид www.clwh.com хаягн дээр хүлээж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. 我们医院最好的服务。 Монголд үр шилжүүлэн суулгах шаардлагатай буюу өргөдөлтэй гэсэн онцтой гэр бүлийн тоо өдөр ирэх тусам нэмэгцээр байгаа нь нууц үшээ. Яг энэ чиглэлээр ажилладаг 2-3 эмнэлэг байдаг хэдий ч тухайн эмчилгээ үйлчилгээ ачаал ихтэй байдгаас үр шилжүүлэн суулгах аргаар хүүхдтэй болохыг хүссэн гэр бүлүүдийн ихэнх нь бүгд найрамдах Солонгос улсыг зордгоо. Харин дээрх гэр бүлүүдэд эмчилгээ үйлчилгээ онгоцны зардал гихчлэн санхүүгийн нэлээдгүй бэрхшээл тулгардаг бөгөөд хөгжингүй орнуудын хувьд энэ тал дээр иргэдтэй олон талын туслалцаа дэмжлэгийг үзүүлдэг байна. Тухайлбал бүгд найрамдах Солонгос улсын хувьд эмчилгээний зардлын 50% нь улсаас нь буцаан иргэдтэй олгодог байна. Тэгэхээр үр шилжүүлэн суулгах эмчилгээг дотооддоо хийдэг болох нөхцөлийг бүрдүүлэх, энэ чиглэлийн эмнэлэг болон мэрэгжилтнүүдийг бэлтгэх, нөгөө талаас эмчилгээнд хамрагдсан иргэдтэй эрүүл мэндийн даатгалаараа ч болтугай дэмжлэг туслалцаа үзүүлдэг байх асуудлыг холбогдох төрийн байгууллагууд нь авч хэлэлцэх нэгэн шаардлагатай байгааг тус хэлэлцүүлэгт оролцох ёсны зүгээс ч мөн дурдж байлаа. CL эмнэлэг нь Монголын Сөүл сонгодоо эмнэлгийн эмч мэрэгжилтнүүдтэй хамтран ажилладаг болсон байна. Ингэснээр бүгд найрамдах Солонгос улсад хийгдэх албан ёсны эмчилгээгээ Монголдо эхлүүлж, санхүүгийн хувьд ч нэлээдгүй хэмнэлтийг хийх боломжийг бүрдүүлж өгч байгаамаа. Энэхүү чуулганыг ивент итгэж зохион байгуулсан CL эмнэлгийн Fertility Forum 2015 форум нь зөвхөн энэхүү эмзэг сэдвийг тойрсон хилцүүлэг болсон төдийгүй дээрх эмнэлгээр үйлчлүүлж үр хүүхдтэй болсон 250 гаруй монгол гэр бүлийн халуун дулаан уулзалт болсон юм а. 제가 2010년도에 몽골 처음 방문해가지고 지금 27번 정도. Миний хувьд Монголд 2010 оноос хойш яг энэ өргөдлийн салбарын эмч мэрэгчлэтнүүдтэй хамтран ажилласны дээр үзлэг онцлогоог тасралтгүй хийсээр ирсэн. Өнөөдөр 28 дахь удаага ирээд энэхүү өргөдлийн асуудлыг хүндсэн анхны форумыг зохион байгуулж байна. Хүмүүс өргөдөлттэй байна гэдгээ хожуу хойно мэдэж онцлуулдаг болохоор цаг хугацааны хувьд ихээхэн алдаж байна. Энэ хамгийн том дутагдал. Эмэгтэйчүүдийн хувьд хамгийн чухал зүйл нь нас байдаг. Ажиглаад байхад хосууд хожуу хойно үнийгээ мэддэг.
Мөн ямар нэгэн хагалгаа хийлгэсний дараа өргүүдлээс өрчлөн сэргийлэх боломжтой байсан арга хэмжээнүүд алдагдсанаас өргүүдэлтэй болсон тохиолдлууд жилбэг байна. Энэ нь маш их харамсалтай санагддаг. Үр шилжүүлэн суулгах ажилбар цаг хугацаа өнгөрөх тусам илүүтэй хөгжиж байгаа ч гэлээ 100% үр дүнтэй байж хараахан чадахгүй л байна. 1978 оноос өдийг хүртэл дэвшилтэт технологиуд шинжлэгдэн гаргасаар байгаа хэдий ч одоогийн амжилт нь 50% л байна. Монголчуудын хувьд 5-6 удаа жинхэнэ IVF ажилбарт орсон хосууч байна. Анхныхаараа 3 ихэр хүүхдүүдтэй болсон гэр бүлөөч байна. 35-аас дээш насны эмэгтэйчүүд 2-оос дээш удаа орох нь элбэг байдаг. 35-аас доош насныхан боломж илүү байдаг. Тиймээс эртхэн онцлуулж байхыг зөвлөж байна. Өргүүдэлтэй болж байгаа олон шалтгаан байна. Монголын 20 гаруй залуу эмч нар надтай хамтран ажиллаж, миний зүгээс ч гэсэн тэдэнтэй дадлаг туршлагаасаа хуваалцаж ажиллаж байна. Мөн манай эмнэлгийн 100% тэтгэлгээр бүгд найрамдах Солонгос улсын анагаах ухааны сургуульд Монгол оюутнууд суралцж байна. Үр шилжүүлэн суулгах ажилбар эмэгтэй хүн бүрийн биеийн онцлогоос шалтгаалan нэг циклийн ойролцоогоор 1 сарын дотор явагддаг. Тэгэхээр бүгд найрамдах Солонгос улсыг гэр бүлээрээ зорж бүтэн сар тэнд байрлах хэрэг гарна шүү дээ. Энэ нь мэдээж зардлын хувьд ч өндөртсөн. Харин бид нар Монгол эмч нартай хамтран ажилладаг болсноор Монголдо эмчилгээгээ эхлүүлж телемедицин буюу мессенжерээр өвчний түүх болон тусгайлах шинжилгээнүүдийг Монголд хийлгүүлж Солонгост байх хугацааг илүүтэйгээр багасгах арга хэмжээг авч байгаа. Мэдээж энэ нь өрхийн санхуд хамаагүй хяналт зардал гаргах нөхцөлийг бүрдүүлж байгаа юм а. Монголын хүн ам 3 сая хүрсэн. Ийм хэмжээний хүн амтай оронд IVF чиглэлийн эмнэлэг дор хаяж 10 байх шаардлагатай. Манай эмнэлгийг гадаад дотоодын олон үйлчлүүлэгчид олон зорж ирдэгч гэлээ тэдний дийлэнхийг нь монголчууд эзэлж байна. Цаашдаа монголчууд үр хүүхэдтэй болох гэж хөлийн чандыг зорддог болох биш. Дотооддоо эх орондоо найдвартай сэтгэл тайван үр хүүхэдтэй болох боломж нь нэгдээсэй гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. 10대 중반인 경우에도 많이 있는데 그 확률은 15% 정도 되기 때문에 빨리 임신을 시도하시는 게 좋겠습니다. Одоогийн байдлаар бол засгийн газраас бид өргүүдэлтэй хосуудад тусламж олохгүй байгаа. Явсан хүмүүст бол нэг ойролцоогоор нэг сая төгрөг бол олгодог байсан. Гэхдээ одоо тэр бол олгохдаггүй байгаа. Цаашдаа бол засгийн газраас энэ одоо нэр нөлөө бүхий хүмүүс маань энэ хосуудад тийм тэтгэмж туслалцаа олгоно гэдэгт бол бид итгэлтэй байгаа. Бусад орнуудын хувьд буюу хөгжингүй орнуудад бол маш олон орнуудад тийм туслалцаа дэмжлэг өгдөг. Солонгост гэтэл нэг удаагийнхаа тохиолдолд сая 900 мянган вон буюу 50% нь олгодог. Ойролцоогоо 4,000-аас 5,000 вон орчим төгрөгөөр нэг удаагийн IVF хийлэгдэх байхаар 50% нь олгодог байхад биелэг усад гэтэл 1180 евро олгодог жишээтэй. Гэхдээ тэр нь болохоор хэдэн нас хүртэл вэ гэдэг нь бол тодорхой заасан байдаг учраас тэд нар бол маш их сайн одоо засгийн газрын тусламж дэмжлэг авч идэг. Цаашдаа ч гэсэн манайх ийм тусламж дэмжлэг авна гэдэгт их найдаж байгаа. Тэр талаар ч гэсэн арга хэмжээ авах хаа гэж бодож байна. 280 өдрийн гайхамшиг ам амьдралын өлгий CLWH та хүүхдтэй болохыг хүсэж байгаа юу? Шинэ амьдралын төлөө CLWH эмнэлгийн чадварлаг мэргэжилтнүүд итгэл найдварыг танд бэлгэлж байна. Эмэгтэйчүүдийн эрүүл мэнд болон аз жаргалын төлөө 3 шилний хүүхэд мэс ажилбарын мэргэжлийн эмнэлэг CL эмнэлэг. Солонгос орноор хийсэн нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Тэгэхээр Солонгос улсын маань бас нэгэн хэсэг болсон алдарт том Гванжу гэгддэг. За Гванжу хотоос хийсэн мэдээ сурвалжлуудаа та бүхэндээ хүргэлээ. Өнөөдөр онцлоод бид та бүхэндээ өргүүдлийн чиглэлээр үйл ажиллагаагаа тасралтгүйгээр маш олон жил амжилттайгаар явуулж монголчуудын дунд одоо нэр гарсан CL эмнэлгийг товчхон танилцууллаа.